чиний хамгийн их цагаа хамт өнгөрүүлдэг хүн чи хэн бэ? Найз залуу ч нь уу? Найз охин ч нь уу? Эцэг эх үү? Үгүй ээ. Тэр хүн бол чи өөрөө. Чи өглөөс ирсэн цагаасаа эхлэн шөнө унтах хүртлээр өөртөө тасралтгүй ярилцдаг. Гэхдээ нэг зүйлийг өөрөөсөө асуугаад үзээрэй. Тэр дотоод дуу хоолой чинь чамайг дэмждэг нэг нь үү? Эсвэл чамайг алхан бүрт чинь шүүмжилж доош нь хийдэг хамгийн харгастайсан чинь үү? Бид бодлыг зүгээр л толгой доторх чимээ гэж андуурдаг. Гэтэл үнэндээ бодол бол чиний амьдралын чанарыг тодорхойлдог үндсэн програм юм. Компьютер ямар програм дээр суурилна, яг л тэр үйлдэлүүдийг хийдэг шиг чиний тарих юунд итгэн амьдрал чи яг л тэр зүг рүү жолоодогддог. Итгэл үнэмшлийн өрх. Хэрв чи өдөр бүр өөртөө би хангалттай сайн биш байна, надад ийм боломж олдохгүй, миний би угаасаа л ийм залхуу хүн гэж хэлдэг бол чи өөрийнхөө эсрэг дайн зарлаж байна гэсэн үг. Тарих маш сонин ажилдаг. Тэр чиний хэлсэн үгийг тушаал гэж хүлээж аваад түүнийгээ батлах нотлохыг хайж эхэлдэг. Чи өөрийгөө азгүй гэж бодвол тарих чинь зөвхөн бүтлгүүтлийг олж харна. Харин боломж хажуугаар чинь зурж өнгөрөхөд чи түүнийг харах чадваргүй болсон байдаг. Яг л өөрийнхөө хувь тавиланг биелүүлэгч зөвнөл шиг ажиллана. Тоглоомоор хэлсэн үгс хортой үгс. Бид өөрсдийгөө шоолж тэнийг юм шиг би ч залхуу хүндэ гэж хэлэхдээ үүнийг зүгээр л хошигнол гэж боддог. Гэтэл далд ухамсарт хошигнол гэж байдаггүй. Чиний далд ухамсар бол маш үнэнч гүйцэтгэгч юм. Чи юу хэлнэ тэр түүнийг үнэн гэж суулгаж авдаг. Давтагдах тусам энэ бодол итгэл үнэмшил болж хувирна. Тэгээд нэг мэтгэд чи шин зүйл туршиж үзэхээс айдаг хин нэгэн чамайг гомдох үед би угаасаа л ийм зүйл хүртэх ёстой хүн гэж өөрийгөө хүлээн зөвшөөрч эхэлдэг. Чи өөрийнхөө бодлоор өөртөө шорон барьж байгаагаа анзаарч байна уу? Бие махбод ч гэсэн чиний бодлын тусгал байдаг. Дотоод дуу хоолой таны эсрэг байвал энэ бүгд зөвхөн сэтгэл зүйн асуудал биш. Харин цаашдаа амжиран бие физиологийн асуудал болдог. Учир нь оюун санаа болон бие махбод салшгүй холбоотой. Батга, арьсны асуудал нь ихэвчлэн дотоод уур хилэн өөрийгөө хүлээн зөвшөөрөхгүй байгаа гомдол, хортой харилцааны стрессээс үүдэлтэй байдаг. Хит их төгшөөр, айдас, ирээдүйдээ итгэлгүй байх үед бидний гиз зангирч хотоод өвддөг. Нурууны дээд хэсэг өвдөх нь сэтгэл хөдлөлийн асар их ачаа тээж явааг, харин доод хэсэг өвдөх нь санхүүгийн айдастай, дарамттай байгаагийн илтгэл болно. Чи токсик харилцаанаас салахад арьсчин гэрэлтэж бие чин хөнгөрч байгааг анзарч байсан уу? Энэ бол сансаргүй зүйл биш. Би одоо аюулгүй боллоо гэж чамд хэлж байгаа хэрэг. Өнгөрснийг дахин бичих чадвар. Бид өнгөрсөн болсон үйл явдлыг өөрчилж чадахгүй. Гэхдээ тэр үйл явдалд өгөх утга учирыг өөрчилж чадна. Олон хүн яагаад надад ийм зүйл тохиолдов гэж асууж өөрийгөө хохирогчийн судал суулгадаг. Гэтэл хүчрхэг хүн энэ үйл явдал намайг юунд сургав гэж асуудаг. Хэрв чи босон зүйлийг миний амьдралыг сөөрүүлсэн хар толб гэж харвал чи тэр зэгтээ гацна. Харин энэ надад хил хязгаар тогтоохыг сургасан, намайг илүү төвчээртэй болгосон гэж харвал чи тэр өнгөрснөөс ирч хүчийг авч урагшилж чадна. Өнгөрсөн бол чиний шорон биш. Харин аль хэдийн төгссөн сургууль, хамгаас нь дипломч байх ёстой. Уучлал бол өөртөө барьж буй бэлэг. Хүмүүс уучлалыг нөгөө хүнийг зөвтгөх гэж андуурдаг. Үгүй ээ. Уучлал гэдэг нь тухайн хүнийг зүгээр гэж хэлж байгаа хэрэг биш. Харин би энэ хорт бодлыг өөртөө тээж өөрийгөө өвтгөхөө боллоо гэж шийтгэх хэлнэ. Чи хэн нэгнийг үзэн ядах үедээ тэр хүнийг биш, өөрийнхөө цуснд хор шахаж байдаг. Уучлал бол нөгөө хүндээ хаалга нээж өгөх биш. Өөрийгөө тэр үзэг ядалтын гинжээс чөлөөлөх үйлдэл юм. Хит их бодлыг зогсоох. Чи нэг л бодлоо дахин эргүүлж шийдэлгүйгээр өөрийгөө ядраадгүй. Энэ бол хит их бодох муу туршил. Хит их бодол чамайг ядрааж бодит байдлыг гажуудуулдаг. Үүнийг зогцоох хамгийн хүчтэй арга бол бичих. Бодлуудаа цаасан дээр буулга. Тэр асар том санагдсан асуудлуудыг жижигхэн болж харагдуулж чадна. Мөн чи бодлого хөндлөнгөөс ажиглаж чадна. Айдас болон бодит байдал хоёрыг ялгаж салгана. Та бодлуудаа өөрөө удирдах сурах хэрэгтэй. Бодол бол чиний хянаж чадах зүйл гэж өөртөө итгүүл. Бодол чамааг биш, чи бодлыг удирдна. Чи бол түүнээс илүү. Тиймээс бүх муу бодлуудаа бүгдийг нь хамж аваад торонд хийгээд жижигрүүл. Чи бол түүний эзэн. Сонголт чиний гарт байна. Эцсийн үнэн бол чиний бодол чамааг эдгэж чадна, устгаж чадна. Чи өдөр бүр секунд тутамд аль нэгийг нь сонгож байдаг. Гаднаас хэн нэгэн ирж чиний амьдралыг гинэт гоё болгохгүй. Гэхдээ чи дотоод яриагаа өөрчилж, өөртөө итгэж, өөрийгөө хайрлаж эхлэхэд ертөнц чамд өөрөөр хандаж эхэлнэ. Чи юу бодно, тэр л чиний амьдрал болно. Өнөөдөр чи өөртөө юу гэж хэлмээр байна?